танилцуулга нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг та бүхэндээ бэлтгэн хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр бид энэ удаад үндэсний статистикийн хорооны дарга ариун заяаг урьж оролцуулахар түүний ажлын байрны үүдэнд байна. Тэгэхээр өглөө ажил эхэлж байгаа учраас ажлын байр дээр ирэх бах ингээд бүгдрөө чочтой хүлээж бай. Тэгэхээр ер нь бол монголчууд мэднэ. Монгол улсын 13 дахь ерөнхий сайдаар ажиллаж ирсэн Часраагийн Зэ охин гэдгээр бол түүнийг мэднэ. Тэгэхээр за яг ажилдаа ирж явах шиг байна. Тэгэхээр ер нь бол өчигдөр бас төсөв дээр яригдсан нэгэн тийм өндөр том төсөвтэй ийм байгуулга байна. Төсөв нь 4 тэрбумаар нэмэгдсэн байна гэдэг ийм мэдээллийг бас үзэж тав хүндээ өргөсөн. Тэгэхээр статистикийн байгуулгын ер нь ажлыг сурвалжлие. Статистикийн байгуулга гэдэг маань өөрөө нийгмийн тойл болдог энэ тоо мэдээллүүдийг гаргадаг. Тэгэхээр энэ байгуулгын үйл ажиллагаатай танилцъя гэдэг үднээс энэ удаагийн шатныг сонгож авсан байгаа. Сайн байна уу та? Би ТНТ-ийн танил хүн нэвтрүүлгээс авч байгаа. Өнөөдөр таны ажлыг сурвалжлуул болох уу? Уучлаарай хэлэхгүй шууд. Харин тийм аа чи нэвтрүүлгээр явж байгаа юм уу? Тэ би чамд тодруулга авах гэж байгаа юм баг гэж хэлсэн шүү дээ. Өчигдөр мэдээ үзсэн. Я манай төсөв жоохон буруугаар ойлгогдсон. Хямралын төсөв юм уу? Юу юм уу гэсэн байсан тий. Тансаглалын төсөв юм уу гэсэн байсан. Манайхыг бас жоохон буруугаар ойлгогдсон байх шиг лээ. Тий харин тэгээд болж штэ тэгвэл яг чамтай уулзъя гэж бодож байсан. Үл хамт орох уу тий? Тгий хоёлаа манай дээр ороод би чам бүх юмнуудаа танилцуулаад зөв мэдээллийг өгөөд гаргая та тийм ээ. Та яг цагтай ажилдаа ирт юм байна. Тий, охиноо цэцэрлэгт нь хөргөж өгчээд. Аха. Тэгээд ирдэг хөглөж төрчихтий. Аха. Хүүхэд цэцэрлэгт хөргөж өгнө гэдэг хөглөөний ажил эхэлж байна. Таны ер нь өглөө хэрхэн эхэлж байна? Өө, өглөө чадвал 6 цагт босно, чадахгүй бол тэгэл 7 цагт болсон. Тэгээс хүүхдүүдийнхээ өглөөний цайг нь бэлдэн, босгох нь, нүүр гарын нугаан. Тэгэл эхэлтэндээ. Орд ажил их үү? Орд ажил их. Орд манайха 11 сарын 11-нд статистикийн өдрийг хийх гэж явж байгаа. Тэгэхээр 2 жилийн байгаа тохиолдолд бид нэлээдгүй олон арга хэмжээ зохион байгуулахаар төлөвлөөд эхний арга хэмжээг нь хийхдээ явж байгаа. Өнөөдөр бол сэтгүүлчдэд зориулсан сургалт хийгдэж байгаа. За 2-3 уулзалтууд байна. Олон улсын семинарууд байна. Нилээд ачаалттай өдөр байгаа. Өндрөөс манай төсвийг жоохон буруу тайлбарлаад байгаа шиг лээ тийм үү? Манайх эргээд үндэсний статистикийн хороо болсон цагаас хойших төсвийг манай дээр одоо тусгаалж гаргаж өгч байгаа. А тэр нь бол 16 оны тодтгсон төсөв. А 16 оны 8 сараас 12 сар хүртэлх хугацааны төсвийг 2.8 тэрбумаар баталж өгсөн байгаа. А ер нь бол манай гүйцэтгэл бид чамд 15 онд манайх ангараа байхад манай гүйцэтгэл нь шүү дээ. Жилийн 8.6 тэрбум багхгүй. Тэгэхээр манайх ер нь байнга зарцуулдаг төсвөөсөө харин танагдаад байна. Та тэгэхээр ажиллаа бод 4 сар болж байна. 4 сар болж байна үү? Тийм баха одоо 4 сар болж байна. 8 сарын 1-ээс. Ер нь ямар зүйлээс ажиллаа эхлэе гэж бодсон бэ? Бас ажилтай танилцах энэ гэсэн юм байна уу? Гайгүй юу? Мэдээж хүнд шууд эрэнгүүтэл бүхнийг мэдгэч биш шүү дээ. Хинч гэсэн үүрийн тэр дасаж мэдэх, зохицох хугацаа гэж байдаг. Ямар ажил хүлээж авав та? Мэргэжлийн байгууллага маш сайхан хамт олон мэргэжлийн байгууллага. Ажлын хувьд бол тогтсон арга зүйтэй, тогтсон цаг хугацаанд статистикийн мэдээлэл гаргадаг тийм.
Эсвэл нэг алаа хийцэн газар байсан байх, эсвэл болохгүй болсон газар байсан байх гэл хүмүүсийн ажил ямар хөө ажиллаа гэхээр төсөн мөнгөн ч хэцүү байсан юм байна гэж зовлонгод яриад байдаг. Таны амнаас бол өөр ус асагдчих шүү. Та өрөөгөө манай үйлсгчдэд танилцуулаач. Зөвхөн. Миний өрөө юу? За. Би бол ямар нэгэн өөрчлөлт хийгээгүй. Аха. Тэгээд бүх юм яг хэвээрээ өмнөх дарга нар их хивэр нь байгаа. Тэгээд яг ганц хоёр нөгөө хүмүүсийн дурсгсан зураг. Их хурлын гişүүний өрөөнөөс гоё өрөө шүү дээ. Харин тийм би их л азтай. Си уугийн дарга нар л ийм сайхан өрөөг төгчүүлж өгсөн. Тэгээд тухайн үедээ мэдээж эдийн засгийн өвс болцоонууд нь боломжтой байсан байлгүй дээ, тийм ээ. Тэгээд нэгэн тийм сайхан өрөөг хүлээж авсан юм чи муухай болохгүй. Ямар нэгэн одоо би шин дарга учраас би шин тавилгатай байна гэж одоо эргэцэн гаргахгүй, тийм ээ. Энэ хаанхан зураг вэ? Энэ Говалта. Өвөө маань Говалта аймгийн Бугт суманд төрсэн. Тэгээд манай Бугт сумын нутгийн зөвлөлөөс намайг энд одоо өвөөгийнхаа залгамж болж томилогдсонд баяр хүргээд. Тэгээд Бугт сумын манай их баг хайрхныг дурсгсан байгаа. Тэгээд яг энэ их баг хайрхныхаа одоо цагаат хоймроос нарах юм бол шүүтийн ам гэд яг өвөөгийн маань төрсэн одоо тэр бууцсан байдаг. Ийм сайхан зураг. Өвөө хана төрөө та юу хэрэг яВДэг вэ? Ер нь бол 5 жил дарааллаад баруун аймагуудаар аялсан. Нөгөө машинаар явах туртаа манай нөхөр бид хоёр 3 хүүхдээ аваад Монгол ороо сайхан аялах туртаа тэгээд өвөөгийн яг төрсэн бууцсан дээр нь бол нэг л удаа очиж исэн. Бас очиход их хэцүү газар байдгийн ууланд их уул хадаар явдаг. Тэгээд ерхий сайд байхдаа бас нэг би төрсэн газар дээр очино гэд явсан байдгийн. Тэгээд тухайд явж исэн машин нь явж чадахгүй болоод нөгөө би хамгаалагчд нь одоо дурсаж ярих та комиссарууд нь дурсаж ярих та бид нар вертолет дуудах уу одоо ингээ гаццсан юм чи вертолет дуудах уу гэж яхад үгүй би чинь баг насаа энд өнгөрөөс ингээд өөрөө яваа явчихсан гэж ярьдаг. Тэгэхээр би бол нэг удаа очиж исэн. Өвөөгийнхаа зургийг өрөөндөө бас тавьсан байгаа. Тэгээд яг нэг өвөөгийн манд төрсэн одоо тэр шүүтийн ам бол энэ байгаа. Энэ зураг их гоё. Энэ зураг бол фото зурагнаас харж юугаар зурсан зураг. Аа, зурмал зураг мөн. Зурмал зураг. Би бота юм байна. Тэгэхээр яг ойртох лэр тэр нь харагддаг. Аа. Зурмал аа. Яасан актер зураг бай тээ. Хэвээр гоё зураг. Өвөө тань ер нь танд юу цагтаг вэ? Мэдээж бас олон л зүйл цагтаг баг тий. Яг одоо таны ой тойнд байгаа цагаас төртөө холбоотой ч юм уу тий. Мэдээж бол хоёуг миний охин сайн хүүхэд болоорой, сайн охин болоорой, сайн ээж болоорой гэдэг бол байх тий. Өө мөн хэлэхдээ төрийн хүний толгоон дотор бизнес болон төр хизээч хамтдаа оршиж болохгүй. Бизнес хийх гэж байгаа бол бизнесээ л хийгээд яв. Төр улсынхаа одоо ажлыг эмхэх гэж байгаа бол тийм ээ, төр улсынхаа ажлыг хийх гэж байгаа бол зөвхөн тэр төрийн хүнээрээ л бай гэж хэлдэг байсан. Энэ ч гэсэн өнөөдөр хараад байхад үнэхээр үнэн бодит явдал байгаа. Хамгийн гол нь зөв явах хэвээр үнний замд төгсгөл үгүй. Хойлоо суух уу? За тэг. Би чинь гадаадад олон жил болсон. Москвад 8 жил болсон, Германд 8 жил болсон. Баг насандаа Москвад байсан. Германд бол яг улс төр нийгэм судлал, түүх судлал гэд хосолсон мэрэгчлэр 8 жил сурч мастер хангалсан. Тэгээ 2005 онд анх Монголд сургуулаа төгсөөд ирээд тэгээд хувийн хөвшөлтөд ажилд орсон. Монгол даатгал 8 жил доктор суршилтаа ажилласан. 2013 онд өвөөгийн маань 80 насны ой тохиолсон. Тэгээд өвөөгийнхаа 80 насны ойгоор нам дэлсэх хүсэл төрөв. Тэгээд Монгол Ардын намд элсэжсэн. Тэгэхээр сүүлийн үед нэг хандлага нь намуудын нэр хүнд унсантай холбоотой юм уу? Эсвэл ер нь нэг намд орсон хүмүүсийн нэг сайн илэхгүй болчихжээ. Тэ?
янз бүрээр л хэлхий хатуухандаа хэлгээд цүнх баригч гэдэг юм уу. Ер нь бол жоохон шүүмжлэлтэй. А зарим хүмүүс ч бас тэрэнд байр сууриа илэрхийлээд байгаа шиг байна. Нам бол мухай гэдэг. Та ер нь ягаад намыг сонгох болсон? Мэдээж бас түрүүнд ярилаа л да тий. Өвөө, өвөөтэй холбоотой гэдэг. Таны залуу хүний чинь одоо бас нэг бодлох хэрэгтэй шүү дээ. Бид нар нэгэнтээ парламентийн засаглалтаа уулзрас улс төрийн намууд байхаас өөр арга байхгүй. А энд бол үнэхээр чиний хэлдгээр улс төрийн намуудын нэр хүнд өөр унс уулзрас ингэж яваад байна гэдэг. Манай өмнөх одоо үеийн за өвөөгөрөө би ярихад 18 настай тал бараг маргааш нь өнөөдөр 18-ных нь төрсөн өдөр маргааш нь очиод намд элсэж исэн байх жишээтэй. Тухайн улс төрийн нам өөрөө боловс өвчнөө бэлддэг. Төр засгийн ажилч гэсэн улс төрийн намаар дамждаг тийм үү. Улс төрийн намын ер нь үүрэг оролцоо функц нь юу юм бэ? Бусад улс орнууд яг яагаад гэдэг юм, яагаад гэдэг юм бэ те? Зүгээр нэг эрх мэдэл алтан тушаалын төлөө улс төрийн нам байдаг юм уу? Үгүй л үнэхээр хөгжлийн бодлогуудыг тодорхойлох ёстой юм уу? Улс төрийн намууд үзэл баримтлал гэж юу юм бэ? Яагаад тэр гишүүдийг юугаараа нэгтгээд байдیں۔ Зүгээр тэр ашиг сонирхол бүлэглэл фракцараа байд юм уу? Эсвэл үнэхээр тэр үзэл баримтлал тэр хөгжлийн бодлоготой байдаг юм уу? Одоо улс төрийн намууд нэгт одоо энэ үзэл баримтлалаараа хөгжлийн бодлогуудыг тодорхойлд юм байх тийм үү? За хоёр тэгвэл тэр хөгжлийн бодлогоо хэрэгжүүлэхийн тулд төр засгийн одоо тэр эрх барихтаа очих хэвээр тийм ээ ялалт байгуулах хэвээр а тэр мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх боловс өвчнөд байх хэвээр тэгвэл боловс өвчнээ яаж бэлдэх хэвээр байна зүгээр өнөөдөр гудамжинд явж байгаа хүнийг тавих хэвээр мөн үгүй бол яг шат дараалалтаа бэлдэх хэвээр яг тэр бол өнөөдөр яг тутагдчихж байгаа бид нар яг энэ төрийн хүмүүсээ бэлдэж чадахгүй байгаадаа л энэ манай алтай юм болоо да зөвхөн төрийн хөнгөлтгөө монгол хүнээ бид нар марцчаад байж шүү дээ тийм ээ хэр ер нь гэр бүлдээ цаг гаргаж байна та гэр бүлээ танилцууллаач танай гэрийн тань хүн юу хийдэг а манайх ам бол тавуулаа гурван хүүхэдтэй гурван хүүхэдтэй тийм манай том 8-тай дундхан 7-тай бага нь 4-тэй тэгээд манай нөхөр битэр бас хажуу суусан битэр чи 28-тай 29-д 27 28 настай та сугаад тэгээд хүн чинь нөгөө зааны хантайгаа уулзрахлаараа бүх юм аягүй хурдан болчихдаг шүү дээ битэр танилцаал нэг сарын дотор нэг гэрт ороод тэгээл нэг жилийн дараа үрээ анхны хүүхэд маань төрж исэн. Тэгээд 5 жилийн дотор тавлаа болцсон байсан. Тэгээд би ямар сайн дэ тавлаад нөхөртөө 5 жилийн дотор тавлаа юм чинь 6 жилийн дотор зургуулдаа 7 жилийн дотор дотуудаа болчихоо гэнэ. Тэгээд манай нөхөр хүүе ариун цай би чинь бас залуу хүн хоёулаа бас нэг жоохон залуу хүмүүс ээ. Та сайн гэрээ эзэгтэй баха. Одоо тийг асууж болж ийн үгүй төрөө таны уцдаг уурсан чинь нөхөр тань яриад өдөр цайны цагаар ирж хоол хийж өгөх юм уу гэд. Тэгээ ямар ч цайны цагаараа гэртээ ирж хоол хийж өгдөө юм байл гэж бод. Харин тийм манай нэг хоёр хүү сургууль нь амарч байгаа. Сургууль нь амарлт нь байгаа. Тэгээд автагаа гурвуулаа гэртээ байгаа учраас өөе ээжээ ирж хоол хийж өгөөч чи өдөр. Тийм тэгээд таны хүү яриаг хүүтэй нь ярьсан юм уу те? Гүүг манай нөхөр. Өдөр ээж аав гэдэг. Хүмүүс ч хайраа миний ханиа гэдэг шүү дээ. Өдөр тэгж чаддггүй. Ээж нь аав нь гэдэг шүү дээ. Та зөвхөн өөгийнхөө тухай ярьлаа. Ээж аавынхаа тухай манай уучлаарай яриач. Ээж аав тань хаанхай хүмүүс вэ? Аав маань Ховдын Эрдэнэбүрэн сумын яг. Тэгээд аав маань мундаг дипломатч ээ тий. Бас насаараа Москвад олон жил одоо элчин сайдын яамд ажилласан. Одоо болохоор Монгол Улсын их сургуулийн гадаад тарилцаанд дипломат юу хичээлийг заадаг. Ээж маань статистикч байсан. Бас Оросд манай ээж аав Оросд сурж явахдаа анх танилцж байсан. Тий. Тэгээд ээж маань их эрт бурхан болсон. Намайг 16 настай байхад ээж маань бурхан болж исэн. Бас өвчний улмаар. Тэгээд тухайд миний ээж 36 настай байсан. 35 36 хүртэл жилдээ. Яг одоо надтай чицүү байсан гэж ойлгож байна. Тий. Тэгээд ээж аваас битэр хоёлаа манай дүү битэр хоёлаа байдаг. Одоо болохоор манай тэр Дэлхийн банкны эдийн засагч ирсэн байгаа. Оберт Родриго хоёр тэр хоёртай уулзсан. Цааш тамтай ажиллахны талаар ярилцсан. Нэ.
Nice to meet you. Nice to meet you. Сайн байна. Welcome to Mongolia. I would like to congratulate you for your position in Mongolia, and I would like also to thank World Bank for the for your continuously support of Mongolia and the NSO Statistical Office of Mongolia. За уулзалтаас гараад ирсэн үү те? Тий, одоо дараагийнх нь уулзалт. Манайх 11 сарын 11-нд статистикийн өдрөө тэмдэглэж байгаа. Монголд. Одоо статистик үсэн хөгжсөн 92 жилийн яваа тааж байгаа. Тэгээд ойгоо тохиолдуулаад бидний нэлээд олон арга хэмжээнуудыг зохиож байгаа. Үний дотор сургалтуудыг зохион байгуулж байна. Энэ бол статистикийн хэрэглээ, тий? Нийгмийн статистикийн үзүүлэлтүүд яаж гардыг, эдийн засгийн статистикийн үзүүлэлтүүд яаж гардыг, за статистикийн мэдээллийг бас хаанаас хэрхэн яаж авч болох уу гэдэг. Тэгээд өнөөдөр бол сэтгүүлчдэд бас сургалт хийж байгаа. Ягаад гэхээр сэтгүүлчд бол манай одоо мэдээллийг хэрэглэгчдэд хүргэх хамгийн том манай одоо хамтран ажиллагч маш чухал түнш гэж хэлж байна. Ер нь бол манай хөвлөх гайгүй өстэй тий. Бас яахан судлах шаардлагатай байна. Хөвлөх нь. Ер нь статистикийн хэрэглээ сүүлийнэд ер нь яахан буураад байгаа л да. Яг нөгөө их өсвөртэй мэдээлэл хийх нь бол ерөнхийдөө яахан цөөрөд байгаа. Тэгэхээр яг мэдээллийн нөгөө үйл төрлөгч нэг их болчиход байгаа байхгүй тий. Мэдээллийн одоо гаргаж байгаа сууриуд нь бол одоо интернетээр бүх мэдээлэл байна тийм ээ. Тэгээд яг энэ одоо үнэн зөв бодит мэдээлэл үгүй юу гэдэг дээр бас цаашаага судалгаа хийж хийж харьцуулж хийж тэгээд цаад мэдээллийг гаргаж ижил бодит сууртай мэдээлэл гардаг. За орч. За сайн байна уу? Хэвлэл мэдээллийн байгууллагын сэтгүүлч редактор та бүхэнд энэ сургалтанд хүрэлцэн ирсэнд бас талархлаа илэрхийлье. Өнөөдөр та бүхнийг урьж сургалт зохион байгуулж байгаа гол зорилго бол Монгол улсын нийгмийн эдийн засгийн байдлын талаарх статистикийн мэдээллийг их сурвалжтай өгөх, дамжуулах, нэгтгэн боловсруулах, за тоолох судалгаа явуулах, дүгнэлт гаргах, мэдээлэл судалгааны үр дүнг хэрэглэгчдэд хэрхэн хүргэх вэ? Хэрхэн хэвлэн нийтлэх вэ? Мэдээллийн үнэн зөв байдлыг хэрхэн хангах вэ гэдэг талаар мэдээлэл өгөх юм аа. Ер нь бол нөгөө хэвлэл мэдээлэл чи олон нийтэд мэдээлэл хүргэж байгаа гол үүд мэдээлэл авч байгаа хэвлэл мэдээлэл дамжуулаа. Тэгээ таны мэдээллийг ер нь буруу зөрүү мэдээлэл ч юм уу тийм зүйл байх уу? Наач өгөн сар бол мэдээлэл хийдэг тийм. Тийм. Мэдээллийн зөв үнэн бодит байдлыг болгоол сэтгүүлчид албан ёсны статистик гэдээ манайх одоо албан ёсны статистик гэж яВДэг. Монголын статистикийн тухай хуультай. Статистикийн тухай хуулиараа бол биднэрт ямар ирэх байдаг вэ гэхээр хин нэгэн одоо мэдээлэгч тийм үү хинэгэн одоо статистикийн мэдээллийг ашиглагч буруу тоо мэдээлэл буруу статистикийг одоо статистик буруу ашиглаад буруу тоо мэдээллийг бий болгоод улсын их хурлын гишүүн байна уу сэтгүүлч байна уу байгууллага байна уу тэрнээс өвл хамаарад буруу тоо мэдээлэл гаргах юм бол бид нар тэрнийг салруулах үүрэгтэй. Байнга одоо тэр буруу мэдээлэл ашиглаад одоо жишээлбэл юу гэдэг улсын их хурлын гишүүд чуулган дээрээ буруу мэдээлэлээр улс төр хийгээд байх юм бол тэрийг бид нар бас цаашаа холбогдох байнгын хоронд нь хандаж тий түүнийг залруулдаг тийм одоо хуультай. Ер нь хэвлэлийн байгууллагатай гайгүй нийлттэй ажиллая гэж бодож байна. Хэвлэлийн байгууллагуудтай манайх нийлттэй. Ер нь статистикийн мэдээллийг сайтуудаар нь 193 орны харьцуулт хийсэн байгаа. Тухайн статистикийн мэдээлэл нь хэрэглэгчдэд хэр хүртээмжтэй байна, хэр ойлгомжтой байна, хэр нээлттэй байна гэдэг дээр олон улсын нэг тийм судалгааны байгууллага гаргаад тэгээд манайх 193 орноос 3 дугаар байранд орсон. Мэдээллийн нээлттэй байгаа хэрэг.
Тэгэхээр 12 12 цагийн мен дээр болоод манай гаргаж байгаа бүх мэдээлэлүүд нийлцдэг байж байгаа. Тэгээд он оноор. За энэ танай өөдрөө орж ирэнгүүт энэ хавийг их өөрхөн тохиолцсон байдаг тийм. Та танилцуулаач манай үзэгчдэд. За Монгол улсын үндэсний статистикийн хороо эрхэм зарлаг. За энд бол нэгдсэн үндэсний байгууллагын одоо статистикийн комиссаас бас баталсан олон улсын статистикийн зарчмууд бид нар бас баримталж ажилладаг. Энд бол улс төрийн альва нөлөөнд автахгүйгээр эдийн засаг, нийгэм, хүн ам зүйн талаарх шинжлэх ухааны арга зүйгээр тооцсон статистикийн үнэн бодит мэдээлэл судалгаагаар төр, засаг, иргэн байгууллагад адил тэгш үйлчилнэ гэдэг тийм зорилготой. Тэгэхээр бас улсын хурлын харьяа байгууллага юм чи бас үнэн бодит тоо гаргах уугүй юу гэж зарим ярьдгий. Яг ингээд гаргаж байгаа тоонууд нь ер нь хэр бодиттэй вэ? Гаргаж байгаа тоонууд нь олон улсын одоо арга зүй стандартуудаараа тооцож гаргагдсан мэрэгжлийн хүмүүс гаргаж байгаа шүү дээ. Энэ дэр бол ямар аргачлалаар байна уу гэдгийгээ бол маргаж болно уу гэхээс биш, яг тухайн тоо нь одоо үнэн байна уу, худал байна уу гэдэг дэр бол мэрэгжлийн одоо тийм маргаан үсгэх боломжгүй. Мэдээж статистикийн хуулиндаа захирагддаг. Манайх бол захиргааны статистикийг тухайн яамдууд өөрсдөө хариуцсан салбарынхаа мэдээллийг гаргадаг. Бид нар бол одоо бүх мэдээллийг гаргахгүй шүү дээ. Жишээлбэл одоо сангийн яам, эдийн засгийн мэдээллүүдийн Монгол банк тийм ээ, бас одоо мэдээллүүдийг гаргана. Хөдөлмөр нийгмийн хамгааллынх бол одоо ядуурлын, цалингийн, ажил гүйцэтгэлийн гэх мэтчлэн өөрсдөө хариуцсан салбарынхаа мэдээллийг гаргана. Хуульцсан яам одоо тийм гэмт хэргийнхаа статистикийг гаргана. Бид нар бол тэрнийг бүгднийг авч нэгтгэж аль бизнес статистикт одоо хувиргаад нэгтгээд нийтэд мэдээлдэг. За тухайн яам тамгын газар гэдэг юм уу тийм ээ, одоо статистика өгч байгаа бол манад мэдээлсэн тоогоо дахиж засварлах боломжгүй, яг тэргээр л байна гэсэн үг. Яг тэгвэл бид нар тэрнийг зарлаад явах юм бол тэр чинь өөрөө аль бизнес статистик болоод тохирчж байгаа. Тэгэхээр статистикчдийн ер нь бол ажилчдийнх нь гол одоо баяр юу юм бэ? Тухайлбал одоо мэрэгжил болох сайхан. Тэгээ яг тэр мэрэгчлэрээ бахархдаг хүмүүс байдаг шүү дээ. Бид нар чинь нэг ийм хүмүүс гээд. Яг та энэ салбарыг толгойлоо явж байгааны үед мэрэгчлэрээ бахархаач. Статистик гэдэг маань өөрөө тоон дуртай хүмүүсийн ажил тийм үү? Энэ чинь зөвхөн тоо биш. Нийгмийн тоо, нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал ямар байна уу гэдгийг тоогоор илэрхийлсэн. Яг нийгмийн тоо байдаг. Статистикт нэг орсон хүн бол эргэж гардаггүй. Тэр мэрэгчлээ маш дуртай. Тоогоо ингээд бодоол цаад одоо хоорондынх нь холбоог нь гаргаал улам гүнзгий судлаал явах нь айгүй гоё байдаг. Олон улсын хурлуудад бас манайх айгүй сайн оролцдог. Тэгээ олон улсын статистикийн байгууллагууд ч гэсэн бас яг адилхан. Олон жил доктор сурчлалтаа ажилладаг. Тэгээд нэг нэгэ бүр ингээд гэр бүл шиг ингээд таньдаг, мэддэг болчихсон. Тэгээд бас ингээд бид нар бол дэлхийн том гэр бүл шүү гэдээ өөрсдөө бас их тодорхойлж явдаг. Их доктортой салбар юм уу? Тийм, доктортой мэрэгжлийн салбар учраас. Би 7 сард одоо 7 сарын 31-нд томилогдоод статистикийн байгууллагын одоо дараагаар ирэхэд нэг гоё мэдрэмж байсан. Тэр нь болохоор миний өвөө анхны төрийн ажлаа бас статистикийн хороноос эхэлж байсан. 67 онд дид даргаар 34 наснда тамилагдчихсан юм байлээ. Та шин дарга ажлаа аваад удаагүй байна тий. Тий. Халаа сэлгээ юу хэр хийж байна? Халаа сэлгээ бараг хийгээгүй. Бараг хийгээгүй. Тий, харагдаад байна. Танайхаа хуч хүмүүс нь харагдаад байна. Нөгөө бид нарт нөгөө 7 сар болгон мэдээл хийхэд нөгөө газрын дарга нар мэдээл хийдэг тий. Тэр хүмүүс ямар ч зорж ирсэн чи харагдаад хаана за байгаад байгаа юм даа л гэж бодлоо. Ер нь халаа сэлгээ хийхгүй юу? Хийхгүй. Манай дээр бол ямар өөрчлөлтүүд хийгдсэн бэ гэхээр за яг хуу 7-8 хүн бол ажлаас чөлөөлөгдсөн, өөр ажил шилжэн орсон. Ягаад гэвэл бид нар чи нөгөө улсын бүртгэл статистикийн газар байсан шүү дээ, тийм ээ. Одоо нэгдсэн газруудтаа 7-8 одоо юм газар хилцтэй. Тэгэхээр эргээд статистикийн байгууллага болохоор нөгөө бүтц газрууд чинь эргээд эргэн эмхлэгдээд нөгөө өмнөх барилгаа очиж байгаа. Тэгэхээр бол ялцчихгүй нөгөө дундын бүтцийн газруудын одоо дарга нар тийм дундын бүтцийн тэр газрууд байхгүй болж байгаа болсон.
после того, как окончила университет Ганновера по политике, истории и социологии, работала в страховой компании 8 лет. Я вот тоже в 35 лет стал руководителем Бурятской страховой. 35 лет? Да. Ага. Это и до сих пор? И до сих пор. Я, сколько лет сейчас? 27 лет. Я, 27 лет? Нет, 23 года уже. В 92 году в Монголии руководитель был центр Аюш. Хөдөө аж ахуйн салбарын нэмэгдэл үртгийг тооцохын сэдвтээ одоо бүсийн семинар зохион байгуулагдаж байгаа. Бид бол одоо хөдөө аж ахуйн гарцыг зарагдаж байгаа үнээр нь биш, яг үйлдвэрлэгчийнхээ үнээр яаж тооцох вэ? Шинэ аргачлалуудыг яаж одоо боловсруулах вэ гэдэг дээр ажиллаж байгаа. Тэгээд өнөөдөр бол Оросын холбооны улсын одоо Бурят, Халимаг, Тува улс эрх хүмүүжийн статистикийн одоо дарга нар нь сүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд Орос бол сая өнгөрсөн жил хөдөө аж ахуйн тооллого хийсэн. Тэгээд тэр сайн туршлагаа бидэнтэй бас хуваалцах гээд бидний бас энэ төсөлтэй холбоотой цаашдаа бас яаж одоо шинэ арга зүй бий болох вэ, яаж ашиглах вэ гэд тийм зөвлөгөө хийж хоёр хоног болно. Удахгүй мал тооллого явагдан тий. Та бүхэн бэлтгэл ажиллагаа хангаж байна уу? Тэгж байгаа хүнс хөдөө аж ахуйн яамтай хамтраад хийдэг. Тэгээд яг бид бол малын тоогоо зөв гаргаж ийнө, буруу гаргаж ийнө бас шүүмжлэлттэй ханддаг шүү дээ, тийм ээ. Энэ дээр бол зарим айлууд бол утсаар тоогоо өгдөг. За тоогоо өгөхдөө бол мэдээж нөгөө банкнд малаа барьцаалж зээл авдаг болоод одоо 100-аас дээш, 200-аас дээш байх ёстой учраас бас малынхаа одоо тоог нь нэмдэг тохиолдолч байд юм уу, тийм ээ. Тэр болгоныг бид нар очиж хямд чаддаггүй учраас энэ дээр хиймэл тоо үссэн байна уугүй юу гэдэг дээр бас их маргаантай хандаад байдаг, тийм ээ. Тэгэхээр бид ч гэсэн цаашдаа олон улсын төршлөгүүдийг хэрхэн нэвтрүүлэх үү, арга зүйгээ яаж өөрчлөх үү, шинэ дэвшилттэй технологиг яаж ашиглаж болох вэ гэдэг дээр бол бас их анхаарлаа хандуулж байгаа. Тэгээд эдийн засгийн нөхцөл байдал хизээ сайжирнэ үү, хизээ бидний тэр одоо шинэ дэвшилттэй технологиг нэвтрүүлэх боломж олдох нь үү? Сайхан ирээдүйл бол харж штэ, тий. Яг ер нь бол бид нар хяналтын тооллого гэж хийдэг байсан. Сүүлийн жилүүдэд бол тэр хяналтын тооллого, төвөр тооллого нь төсвийн одоо болцоогүйгээсээ болоод ер нь танагдаж төсөв өгөхгүй байгаа, тэр нь хийхдэггүй явсан. Тэгээд энэ жилийнхээг бол бид нар судалгааныхаа чанартаа анхаарад хүнс хөдөө аж ахуйн яамтай хамтраад тэр хяналтын тооллогоо хийе гэсэн хүсэлтийг гаргачихсан байгаа. Тэгээд яг эдийн засгийн нөхцөл байдал нь бий болж чадах нь үгүй юу, тийм ээ. За эрхэм үзэгчдээ бид танил хүн нэвтрүүлгээ үндэсний статистикийн хорооны ажлын байрны дээрээс үргэлжлүүлж байна. За энэ танай хүндэт самбар гэж хэлж байна тий. Хүү үеийн дарга нар. Хүү үеийн дарга нар. Манайх 92 жилийн түүхтэй байгууллаа. Энэ 92 жилийн дотор бол манайх түүхэндээ 10 даргатай байсан байгаа. Тэгээд энэ бол манай өмнөх 9 дарга нар байна. Энэ 10 дарга нар хоёр эмэгтэй даргатай. Одоо би бол 10 дахь дарга нь манай давасрын дарга маань одоо анхны эмэгтэй даргаар 96 оноос 2002 онуудад байсан. Тэгээд үеийн дарга нар бас өөр ингэсэн сайхан онцлогоодтой байдаг. Давасрын дарга маань бол манай статистикийн газрын гадаад харилцааг маш сайхан хөгжүүлж өгсөн. Гадаад харилцаан дээр бол маш сайн анхаарч явсан. За манай Бямцэрэн дарга бол үнэхээр тэр арга зүй, дотоод баримт бичиг, яг тэр бол баримт бичигийнхаа төвшөнд бол бүх одоо тэр юмнуудыг цэгцэлж маш гоё дотоод ажил дээрээ бол маш сайхан анхаарч ирсэн. За манай Минцайхан дарга маань бол их сайхан тийм IT их өөрөө яг их дуртай өндөр одоо юм тэр хөгжлөлтөө орнуудыг бас их гоё хүлээж авч яадаг. Тэгээд манай тэр IT хөгжил дээр бол маш сайхан анхаарч өгч IT чуулах тий тэр шин үеийн дэвшилтэт технологиг нэвтрүүлэх тал дээр айгүй гоё анхаарч ажилласан. Судалгаагаа бид нар өмнө нь цаасаар авдаг байсан бол одоо нөгөө таблетээр мэдээлэл цуглуулдаг. Тэгээ таблетээр мэдээлэл цуглуулахын ач холбогдол нь болохоор нэгт бид нар цааснаасаа татгалцаж гээд хоёр тал дээр мэдээллийн түргэн шуурхаа алтаагүй байдал тийм ээ. Таблетээр явчихад шууд суман дээр очиод ч юм уу интернеттэй газар шууд тэрнийг татаад мэдээлэл нь ирчдэг. Тийм онцлог утгатай.
Танай байгууллагаас гаргасан мэдээллийг харахаар нэг тийм өөдрөг мэдээлэл гараадах шиг санагдаад байдгийн. Дундаж сайлан 800 гаруй мянга. Өрхийн дундаж орлого сая гараад тий. Тэг яг ингээд нөгөө гэр хороолоор яваад иргэдийн амьдралаас хэцүү шүү дээ. Тэгэхээр хараар юун сая төгрөг. Юун 800 мянган төгрөг л байгаа байхгүй юу? Яаж тосч гаргаад идэв юм бэ? Тий, энэ дээр яг нөгөө мэдээллийн арга зүй, аргачлалын тэгээд гаргаж байгаа мэдээллийг хэрхэн тайлбарлаж унших вэ гэдэг дээр байгаа даа. За, хоёлаа дундаж цалин дээр ярил л да тийм үү. За, дундаж цалин бол одоо 800 мянган төгрөг гэж хэлдэж штэ тийм ээ. Ойлгүй яг тоогоор нь хэлбэл хараад яаж болно. За, ерөнхийдөө ингэж 800 мянга гэж авч үзлээ. Тэгэхээр эн чинь өөрөө нийт хөдөлмөр эрхэлж байгаа ажил хөлс авч байгаа хүмүүсийн дундаж тийм үү. За, чи өнөөдөр 1000 төгрөг авдаг, би 100000 төгрөг авдаг тийм үү. Дундаасаа 50000 төгрөгний дундаж гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр Монгол улсын одоо цалин хөлсний дундаж нь бол 50000 төгрөг байна гэхээр чи бодно шүү дээ. Яг л 50000 гэдэг нь би 1000 төгрөг л авдаг шүү дээ. Миний найз бас 1000 авч байна, миний нөхөр бас 1000 авч байна. Тэгэхээр бид нар бол уг нь тэр мэдээлэл гарахтаа за дунджаар нь зарлалаа. А цаана мэдээлэл гарахтаа бол бүлэглээд гаргадаг. За тгээс 200000 төгрөг тэдэн хүн нийт ажил авч байгаа одоо ажил эрхэлж байгаа хүмүүсийн тэдэн хувь нь авч байна. 200-аас 500000 нь тэдэн хүн авч байна. Тийм ээ, тэр нь одоо нийт ажиллагчдын хэдэн хувийг эзлэдэг юм. Тэгээд уншаад харах юм бол за нийт ажиллагчдын одоо 50% нь 500000 төгрөгнөөс доош цалин авч байна. Гэх жишээ нь ингээд цаашаа задлаад харах боломжтой. Бид нар бол нөгөө жигсэн дунджийг зарлаад явж байгаа. А цаашаа яг бүлгээр нь ингээд бас харах боломжтой. Өрхийн орлого бол яг адилхан. А гэхдээ өрхийн орлогыг бол он оноор нь харах юм бол бид нар улирлаар гаргадаг. Сая өнгөрсөн 2-р улирлынхаар бол орлого нь 900 гаруй мянган төгрөг. А зарлага нь бол сая гаруй мянган төгрөг. Хорондын зөрүү нь бол 75000 төгрөг байсан. Тэгээд өмнөх жилийнхтэй харьцуулах юм бол бас орлого зарлага нь буураад байгаа. Тэгээд мөн зарлага нь орлогоосоо давсан байгаа. Энэ чинь өөрөө эрэг мэдээлэл биш шүү дээ. Энэ чинь өөрөө сөрөг мэдээлэл. А энийгээ эргээд хэрхэн ашиглах уу? Хэрхэн одоо олон нийтэд түгээх үү? Хин тэр мэдээллийг ашиглаж чинь гэдэгтэй л илүү чухал ач холбогдолтой байгаа. Энэ мэдээ ирсэн байна тий. Энэ болохоор засагдсан үг үгүй тий. Окей. За, өөр уулзахгүй амт байна уу? Баггүй тий. За, окей. Бол хоёулаг яс цай кофе уучих уу? За, тий. Цайны цагч болсон байна тий. Тий, энийг надад бол тэгээд энэ ч. За. Өдөс өмнө чинь юу болчих вэ? Гугл хийлээ тий. Нилийн ажилттай өдөр таарв өнөөдөр тий. Ер нь энэ 7 хоног бүтэн ийм арга хэмжээндтэй байгаа. Айн өдрөө тохиолдуулаад бид хэд маргааш жишээлбэл бас доктортой хөгжлийн зарилтуудтай холбоотой бид нар семинар хийнэ. Нөгөөдөр болохоор 2015 оны хүн амын завсрын тоглоомын үр дүнгийн тархан танилцуулна. Төрийн ордонд 5 өдөр болохоор яг манай баярын хурал болно. Сая бас 2-3 гадны байгууллагын төлөөлөлтөд уулзлаа тий. Та чи орсоорч яриад, англиарч яриад байх шигсэн. Хэл усыг бол нэлээд сайн эзэмшсэн байна тий. Хэдийн хэлтэй вэ та? Би 3 хэлтэй. Англи, Орос, Герман. Монголтойгоо 4. Монголтойгоо 4. Тий. Ингээ бараг л нөгөө монгол хэл маань өөр гадаад хэл шахуу гэж хэлүүлэхээр гадаадд 7 жил өссөн. Багтаа та юу ямар хөшөө хөөгд бэ? Бас нэлийн нийгмийн итэх сайтай хөтөлсөн. Тий. Ангийн дарга. Тий, нийгмийн итэхтэй ангийн дарга. Тэгээд нэг орс сургууль сурж ирсэн болохоор ч тийм юм уу? Эсвэл нэг тухайн сургуулийн боловсролын систем нь тийм сайн байсан юм уу? Тэгээд хүүхдүүдийг намайг жоохон байхад л бид нар чинь хөдөлмөргээд хичээл дээр юм ойдаг байсан, юм хоол хийдэг байсан, бүжгийн дугуйлангууд байдаг байсан, тий. Усан цэлдэг байсан. Тэгээд тишүүрээр гулгадаг байсан. Москва руу шилжээд яхад бол тэнд бүр усан бассейнд очиж ангиараа очиж сэлдэг бүр хичээлийнх нь програмд нь байдаг. Тишүүрээр гулгадаг, тий? Цан чаргаар гулгадаг. Тэр хүүхдийн хөгжил, тэр бие бялдрын хөгжлийг оюун ухааны хөгжилтөөр ингэж хамтд нь оруулдаг. Бүжгийн дугуйлангууд байдаг, тий? Тэр болгонд нь аягүй итэхтэй орж явдаг байсан.
багада би ягаад ч юм хүний эрхийн хуульч болно гэж боддог байсан. Айгүй нэттэй. Тэгээд одоо санахын 92 онд 93 онд өвөө яг ерөнхий сайд болсон байсан. Тэгэхэд нэг шог зураач сармагч болгоод зурсан сонин дээр тэрэн дээр явах те томчууд бол энийгэл өнгөрч байгаа. Би тэрэн дээр их бухимдсан юм шиг байна нэрэ. Хүнийг дарамжлалаа, хүний эрхэд халдлаа, ингэлтэй тэглээ шүүхэд өх хэрэгтэй. Тэгээд тэрнээсээ үүдэл би ягаад ч юм хүний эрхийг хамгаалах юмсан гэсэн тийм сэтгэл төрж байсан юм. За тэгэхээр өглөөнөөс 8 цагаас хойш одоо 15 цаг болж байна. Ерөөдөө таны ажлыг сурвалжлаа, нэлээх ажилтай өдөр байж таардлаа тий. Бидний урилгыг хүлээж авч манай нэвтрүүлэгт оролцсон танд баярлалаа. Магадгүй би асуугаагүй та бас нэг би нэг энэ зүйлийг ингээ ярьчихмаар байсан юм а гэсэн зүйл яхих юм бол нэвтрүүлгийн төгсгөлд хэлэх боломж өгөөд тань. Гэст орол уулзаад юмнуудаа танилцуулаад явчихах гэсэн чинь их цаг хугацаа авдаг юм байна. Тэгээ сайхан ярилцлаа. Би бас статистикийн талаар мэдээллүүдийг өгч чадсан гэж бодож байна. Статистик мэдээлэл бол үнэн зөв бодитоор хүргэх нь өөрөө бодлого шийдвэр гаргаж байгаа хүмүүст их ач холбогдолтой. Цаашдаа ч гэсэн төрийн бодлогыг гаргаж байгаа хүмүүсийн дэргэд бол одоо бодлогын зөвлөл байх ёстой. Тэр нь бол альва улс төрөөс үл хамааран хөгжлийн бодлогыг тодорхойлж идэг, алсыг харж идэг. Аюулгүй байдлын зөвлөл шиг тийм одоо бодлогын зөвлөл байх ёстой гэж хэрдэг. Нэг ч гэсэн цаашдаа манай Монгол төр маань хэрэгжүүлээд явах байх. Өнөөгийн эдийн засаг нийгмийн хямрал маань их богино хугацаанд давж туулаасаа шуудаанд хийсэн нөгөө ивэр шиг нэгнийгээ битгий гацаагаасаа тийм эвтэн найртай байж ижил бүгдээрээ нэг зорилготой явах юм бол нэг дуутаа явах юм бол хурдан хөгжнө, хурдан хямралаас гарна. Тэгээд хүрэлцээрсэнд баярлалаа. Одоо би 4 цагаас бас нэг арга хэмжээтэй. Улаанууд, улаан бурхны вакцины одоо нөгөө нэг тогтсон судалгааг манайх одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын захиалгаар эрүүл мэндийн яамтай хамтраад хийх гэж байгаа. Тэгээд энэ маань өөрөө бас маш өндөр ач холбогдолтой. Нийгмийн эрүүл мэндийн нөхцөл байдал бол бас нэлээд хүнд байгаа тийм ээ. Хэдэл мэдчихэж байгаа. Ийм ажилтай байгаа. Тэгээд хоёул уулзсанд таатай байна. Баярлалаа. За баярлалаа. Таны ажилд маш өндөр амжилт хүсье. За баярлалаа. Монгол улсын нийгмийн эдийн засгийн тойл болсон өөрөөр хэлэх юм бол Монгол улсын иргэдийн амьдрал ямар байна? Нийгмийн байдал ямар байна гэдгийг судалгаагаар гаргадаг үндэсний статистикийн хорооны даргын нэг өдрийн ажлыг сурвалжлаа. Анхаарлаа хандуулсан үзүүлж тавхиндээ баярлалаа. Баяртай үзэгчтэй.